2014 оны байдлаар нийт хүн амын 28.1% 0-аас 14, 65.7% 15-аас 50, 6.2% 60-аас дээш насныхан эзэлж байна. За 2010-аас 2040 оны хэтийн шинжилсэн тооцоогоор хөдөлмөрийн насны хүн амын эзлэх хувь өндөр байх хандлага ойрын 10 жилд үргэлжлэхээр байгаа юм. Энэ нь нийгэм эдийн засгийн хөгжлийг түргэтгэх, орлого хуримтлуулах, хүн амын өсөлтийг дэмжих хүчин зүйл бодиттой байгааг харуулж байна. За гэвч 2025 оноос нийт хүн амд нөхөн өрчхөний нийтдээ насны эмэгтэйчүүдийн эзлэх хувь 60-аас дээш насныхан бусад насны бүлгийн хүн амаас илүү хурдтай өссөөр 2040 он гэхэд 3 дахин нэмэгдэх төлөвтэй байна. За тиймээс энэ өөрчлөлтөд нийцүүлэн бодлогоо шинжлэх зайлшгүй шаардлагатай болсон гэж тайлбарлалаа. Нилээн одоо чухал төрийн бодлого учраас улс их хурлын гишүүдийн зүгээс нилээн олон санал гаргаад за ирээдүйн тогтоолыгоо төслийг шинжилсэн болсог үүргийг бол одоо гарах хийхэн зүйтэй юм байна гэж засгийн газар чиглэлсэн дагуу Монгол улсын засгийн газар бол тогтоолыгоо төслийг татан аваад ингээд шинийг боловсруулж шин төслийг одоо өнөөгийн Монгол улсын нийгэм эдийн засаг хүн амын нөхцөл байдлаа уйлт болон боловсруулж улс их хурлын өргөн мэдүүлэхээр тогтлоо. Үүнээс гадна Монгол улсын засгийн газрын хуралдаанаар Америкийн нэгдсэн улсын Massachusetts-ийн технологийн институттэй хамтын ажиллагааны гэрээ байгуулах эрхийг боловсрол соёлын шинжилгээ ухааны сайд хамт мөр толглолоо. Үүнээс гадна цацраг идэвхт ашигт малтмлын ордын ашигт малтмлын нөөц ашигласны тусгай төлбөртэй холбоотой зохицуулалт хийх шаардлагатай байгаа тул цөмийн энергийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулжээ. Харин орон нутгаар гараад байгаа эрүүл мэндийн спортын сайдар хэнийг томилох асуудал засгийн газрын хуралдаанаар яригдаг байна. Харин төр орлон гүйцэтгэгчийг томилжээ. Эрүүл мэндийн спортын сайдыг бол чөлөөл хүсэлтэд гаргасан байгаа. Тэгээд энэ хүсэлтийг бол ерөөсөө хүлээж авсан. Өчигдөр засгийн газрын хуралдаанаар бол одоо энэ сайд нэгэн төгсөлтэд гаргасан учраас эрүүл мэндийн спортын сайдын үүргийг засгийн газрын хуулийн тухай албагдах залтуудыг үндэслэн шатар сайд Монгол Улсын засгийн газрын гишүүнээр бол төр орлон гүйцэтгүүлэхийг бол захирамж гаргасан байна. Гэхдээ нөгөө нөхцөл байд бас энэ салбарыг үйл ажиллагааг нэлээд болсонго болгох өндөр үүрэг хариуцлагатай өндөр зохион байгуулалттай ажиллах ийм шаардлага тавьж байгаа. Шудрагаас эвслийн зүгээс орон нь гарсан эрүүл мэндийн спортын сайдд хэнийг томилох асуудлыг хөндөн яриаггүй гэж мэдгдсэн. Таар бол одоогор бүлэг дээр ханаг газар яригдаг байна. Би бас сонсоог байна. За баярлалаа. Тус намдах тун ойрын их сурвалжийн мэдээлснээр Монгол Ардын хувьсгалт нам ойрын өдрүүдэд шүн нолтол олон удаа хуралдаж байгаа хилдэж байгаа асуудлын хувьд их сурвалж нууцлсан. За шийлэг дамж сайдын авлигын хэрэгт холбогдсон асуудлыг хилцгээс гадна эрүүл мэндийн спортын сайд хийгээд шадар сайдын эрхлэг 6 агентлагийн дараагаар томилогдох асуудлуудад бодлоо чилээж байгаа албан бус мэдээлэл байна. За энэ албан бус мэдээллээр бол намын ерөнхий нарийн бичгийн дараагад Монгол Ардын намын баталгаа Монгол Ардын хувьсгалт намаар солисон их хурлын гишүүн алсан Сүхбаатарын нэр дэвшүүлсэн гих. За үүнээс гадна эрүүл мэндийн спортын сайдад тус намын нарийн бичгийн дараа шарав дөржийн нэр хамгийн их яригдсан гих мэдээ бий.